Хей, за ингээд бүс бетоноо зутгацгаая. Зутгацгаая. А ингээд бүс бетоноо хамтдаа зутгацгаая. Та нар намайг гайхаал байсан уу? Энэ одоо бүс бетон хийх ч байгаа юм байж арматур хийгээгүй юм байж штэ гэд гайхаад байсан уу та нар? Би арматураа хийчихсэн. Би бэхлэгээгээ маш сайн хийчихсэн. Яагаад тэгвэл бүс бетон чинь нь бол одоо газар хөдлөлт ч юм уу янз бүрийн байгалийн гамшиг болонгууд энэ ханыг мань хамгаалж өгч байгаа хамгийн гол зүйл шүү дээ. Тэг бүс бетон заавал хийх ёстой. Энэ байшин байгууламж эдгээр бүс бетон заавал хийх ёстой. Тэгээ дээр нь болвол мэдээж амар хүнд одоо дээвэр ирнэ. Төмрөөр дээвэр хийн. Тэг ингээд бүс бетоноо зотгож байна. Тэр нь бол би одоо бодохны бол бас хөөхөн бас барилгын ажил хийгээд сурч байгаа гэж би бас өөрийгөө бодоод байгаа юм. Гэтэ сайн барилгачийн ажил, барилгачны ажил юу ч вэ, юу ч юу ч. Гэтэ бас оролдож үзэж байна, барьж байна. Тэг ингээд ингээ амар хүндийг өргөнө гэсэн чи юу чадахгүй шүү дээ. Зүгээр багаагаар өргөлтөө залуу минь гэж бас би эхлээд нэг өөрөө нэг өргөх гэж үзсэн юм а. Тэгээ болохгүйсэн. Одоо ингээл бүс бетоноо ингээ зуураад ингээ хийж байна. Тэгээ сайхан хатахыг хүлээн. Ер нь бол бүс бетон зуурах чинь маш ажиллагаатай зүйл байна. Ер нь бол дээшээ доошоо их гарна. Тэгээд хөөхөн. Ер нь бол ингээд зуурж байна. Бас өөрөө ингээд нэг өөрөө ганцаараа ингээд хийгээд ер нь бас сурж байна штэ. Ер нь бол тэгээд болно доо бүтэндээ гэсэн бодолтойгоор ингээд хийж байна. За ер нь бол зурхтаа бол мэдээж би ингэж байгаа. Одоо энэ шар саваар байна штэ. 2 3 сав элс хийгээд тэгээд нэг сав хайрга хийгээд тэгээд нэг сав ус тэгээд нэг сав ус тэгээд ийм энэ нэг төмпөнгөөрөө энэ нэг жижиг жижиг саваараа нэг цемент хийгээд ингээд зурамгаа зурж байгаа. Зурмгийг бас гоё тааруулж зурхгүй бол болохгүй. Тэгээд намайг бол хараад дуурайгаа зурмаг зурхыг хүсэж ивэл зураарай. Тий. Ер нь бол поошиндоо тааруулаад гэтээ бас хөөхөн. Эн чинь бол нилээн хэд за нэг 4 5 одоо ингээд нийтдээ бол 7 8 одоо сав тийм цемент бол гарч байгаа гэсэн үг. Зурмаг бол зурж байгаа гэсэн үг тий. Одоо ингээд зурмагуудаа ингээд зурсныхаа дараа бүгдийг ингээд дээш ингээд тавиад тавьсныхаа дараа тэгэл зурмаг хийгээд ингээд зурмаг хийгээд ингээд ер нь бол бас тэгшлээд ингээд ер нь бол сурч байна. Бүс бетоноо ингээд тавиад нэг ханаа бол дуусчихсан. Одоо нөгөө хан руу ороо. Тэгээд ер нь бол бүс бетон тавиад дуусч байгаамаа. Тэгээд дээвэр лүгээ удахгүй орноо. Тэгээд удахгүй бүгдээрээ удна. Би ажлынхаа хажуугаар хийж байгаа болохоор нэлээд